бүгдээрээ Монгол ардын тоглоом алаг мэлхийн өөр тоглох тоглоомыг та бүхэнд тайлбарлаж өгье. За алаг мэлхий тоглоомыг 92 шагаагаар тоглодог. За алаг мэлхийнд маань 6 нуруу, 4 шилбэт, 5 савар, 3 сүүл. За хүзүүг нь 6 шагаа, толгойнд нь 3 шагаа, чихэнд нь 3 шагаа, нүдэнд 2 шагаа, давсганд 3 шагаа, бөөрөнд зүрхэнд 1 шагаа ордог байх нэ. За бүгдээрээ алаг мэлхий тоглож үзцгээе. За багш нь эхлээд шоо хаяад, за энэ шооны нөхнүүдээ ижил тоотой шагааг эндээс аавн заа юу. За. За багш нь 6 буусан учраас 6 нуруунаас тоолж авна. 1 2 3 4 5 6. За багш нь 6 нурууг авсан. За ирэхэс хаяад үзээрэй, шоогоо хаяарай. 3. За 3 юм юу байна? Тоолоод аваарай. А юуг авсан бэ? А 3 сүүлийн авсан байна чи. За юу. За дараагийн хүн. Дараагийн хүн шидээрэй. Шоогоо орхиорой. За хэд буусан бэ? 1 2 3 4 5 6. За 6 буусан учраас 6 нуруунаас тоолоод аваарай. 1 2 3 4 5 6. За 6 шагаа. За дараагийн хүн шидээрэй. 1 2 3 4 Хэд буусан байна? 4 За 4 шилбэнээс авах нэ. 1 2 3 За. За дараагийнх нь хэн шидэх вэ? За итгэл шидээрэй. Гой шоо гоёор арих шүү дээ. Бидэн тохон. Хэд буусан байна? 1 2 3 4 5. За 5 буусан учраас 5 саварнаас нь авах нэ эндээс. За тоолоод аваарай. 5 савар. 1 гэд. 1 Аха. 2 Мгм. 3 4 5. За 5 авсан байна. Сайн байна. За дараагийнх нь. За энэ орхиорой, шоогоо орхиорой. 2 Хэд буусан байна? 2 За 2 байгаа зүйл нь юу вэ? Аа 2 чих байна. За 2 чихийг аваарай. 1 2 Оо маш сайн байна. За дараагийнх нь. Дараагийн За жамын. Хаяра. За хэд буусан байна? Тоолоорой. 2 1 3 3 4 2 3 4 5 6. За 6 буусан. 6 ширхэг юу байгаа вэ? 6 ширхэг юу байдаг вүлээс алдан мэлхийд 3 6 нуруу байна. За 6 нуруунаас 1 гэж тоолоод аваарай. 2 аваарай. 3 Ааха. 4 Мм. Энэ аваарай. 1 5 5 Биш. Энэ чинь юу? 6. 6. За сайн байна. За ананд азар. Шоогоо орхиорой энд. Одоо Шидээрэй шоогоо ингэ шид та. чага. За хэд буусан байна? Тоолоорой. 3 2 3 За 3 буусан учраас 3 байгаа зэмийг ав. За 3 нь толгой аваарай тэр улаан өнгөтэй. Удаан. Мм. Та 1 2 1 2 За сайн байна. За дараагийнх нь. За баяр хөдлөг шидээрэй. 3. Би нэг тоглож. За хэд буусан байна? Тоолоорой баяр хөдлөг. Юу? 1 2 3. Аа за 4 буусан учраас 4 шилбэнээс тоолоод авнаа. 4 шилбэнээс нэндээс. Аха. Энэ шүү дээ 4. 4. За сайн байна. За дараагийнх нь бүртөө шид орхиорой шоогоо. 1 2. Дам дам дам. За хэд буусан байна? 1 За 1 буусан учраас 1 зүрх авлаа. За отхон зул хаяарай. Отхон зул шоогоо орхиорой. За хэд буусан байна? За 3 буусан учраас эндээс авах нэ. Тоолоод аваарай. 1 2 3. За дараагийнх нь бэлэгт. Бэлэгт аваад шогоо орхиорой. За хэд буусан байна? Аа нэг буусан учраас энэ энийг аваарай. За давсаг авлаа. За шогоо өгөөрэй. За энэ орхиорой шогоо. За хэд буусан бэ? 2. За. За хоёр юм нь дууссан учраас за дараагийн хүндээ өгөөрэй. За 2 байгаа бөөрөө авсан шүү дээ, тийм ээ? Багшаа. За. Би одоо тэгэж. За хэд буусан итгэл? 3. За 3 буусан учраас энэ чихээ аваарай. 1 2 3. За тэр чихээ аваарай 3 буусан учраас тоолоод аваарай чихээ. 1 2 3. За сайн байна. За бэлэг од нэм. За тоолоорой хэд буусан байна? Аха 2 3 4 5 6. За 6 буусан учраас 6 нуруунаас тоолоод аваарай. Эндээс 1. Аха 2 3 4 5 5 6. Багшаа би Оо сайн байна. За дараагийнх нь Жамин. Жамин. За хэд буусан бэ? 2 1 2 3 4 5 байна. За 5 шилбэнээс тоолоод аваарай. 5 5 шилбэнээс авах нь байна. За маш сайн байна. За. За бүгдээрээ эд мэтчлэн юу алаг мэлхий өөрж тоглодог байх нэ. За цагаан сарын баяраар битүүний өдөр аав ээж ах トゥ нартайгаа алаг мэлхий өөрж тоглоорой. Алаг мэлхий өөрж тоглосноор хүүхдийн багаар ажиллах чадвар болон тоолох чадварт эерэг нөлөө үзүүлдэг шүү.